Бидэн байрлах ч Захир амтэн дэж тийм ээ. Амар минь дүү. Барилгчин амар мэндийн цангчин бидэн байр барилгчин барилгчин Захир барилгчин барилгчин Тимо барилгчин амар мэндийн барилгчин барилгчин модчин Бидэн байна. Мод мод тийм үү? Мод чамар мэнжин байна. Бидэн байна. Тичээч. Захир. Захир. Анчи. Амар мен мод мод чин. Тимо бодгой билэн байна. Захир анчин. Тимо анчин. Тимо анчин. Амар мен дүү. Билэн байна. Би бодгой. Амар мен дүү бодгой. Амар мен дүү. Тимо анчин. Тимо. Захир анчин. Билэн байна. Тимо амар мен дүү. Барилгчин, барилгчин. Тимо барилгчин, амар мен дүү. Барилгчин, Захир барилгчин, барилгчин. Билэн байна. Захир анчин, барилгчин. Амар мен дүү. Билэн байна. Захир гой. Тимо анчин. Амар мен дүү. Билэн байна. Барилгчин. Модч модчин. Тимо би болгой. Барилгчин. Анчин. Би болгой. Билэн байна. Захир. Амар мен дүү. Билэн байна. Би болгой. Тимо анчин. Амар мен дүү. Тийм үнэн байна тийм ээ. Барилгч Захир модчин. Амар мен дүү. Захир цаата. Билэн байна. Амар мен дүү. Би болгой. Тийм үнэн. Захир модчин барилгчин бидэн байна. Амар мен дүү захир. Тимо барилгчин амар мен дүү. Тимо бидэн байна. Амар мен дүү. Захир модчин бидэн байна. Модчин бидэн модчин. Захир тимо зүйтэй. Тимо болгой. Зүйтэй амтэн дэжээ. Амар мен дүү хач. Захир амар мен дүү билэн байна. Захир амтэн дэжээ.
Тийм үү. Амар нэг үү. Тийм үү. Барилгачин, барилгачин, барилгачин. Тийм үү. Захир, барилгачин. Амар мэнд үү. Барилгачин. Тийм үү. Амар мэнд үү. Бидний болгоо ёо. Барилгачин, барилгачин. Амар мэнд үү. Барилгачин. Бидний бай амтэн дижээ. Захир, амтэн дижээ. Захир, амтэн дижээ. Бидний бай. Бидний мэдэн тийж тийм үү? Бидний байна. Барилгачин мэдлээ үүсгэн амар мэнд үү? Захир тийм үү? Уур хачин. Захир бидний байна. Амар мэнд үү? Уур хачин. Захир уур хачин. Тийм үү? Тийм үү? Уур хачин. Тийм үү, үүрэг үүсгэе. Амар мэнд үү? Захир, барилгачин. Бидэн байна, амтэн бичээ. Амар мэнд үү? Амтэн бичээ. Шаал шаал шаал. Амар мэнд үү? Бэлэн юм уу? Бэлэн шаал шаал үүсгэе. Бэлэн байна, захир. Захир амтэн. Амар мэнд үү? Бэлэн байна. Амар мэнд үү? Шаал шаал үүсгэе. Захир амтэн бичээч. Тийм үү? Бэлэн байна. Бэлэн байна. Тийм үү? Захир мотчин. Тийм үү? Тийм үү? Үүсгэе, үүсгэе. Бидэн байна. Захир хачин. За, би боли, би боли, би боли, би боли. За, үүсгэе, үүсгэе. Тийм үү? Амар мэнд үү? Тижээгч. Бидэн байна. Барилгачин. Барилгачин. Амар мэнд үү? Захир хачин. Тижээгч. Үүсгэе. Бидэн байна. Амар мэнд үү? Барилгачин. Твиттер би бод хоо явчин. Твиттер би бод хоо явчин. Тийм барилгачин. Захир. Бидэн байна. Барилгачин. Амар мэнд үү? Барилгачин. Захир. Тушаал сонс хийм юм уу? Үүсгэе, үүсгэе. Тийм үү? Бэлэн үүсгэе. Мэдээ үүсгэе. Бидэн байна. Амар мэнд үү? Тийм үү? Бэлэн байна. Захир. Амар мэнд үү? Тийм үү? Амар мэнд үү? Амар мэнд үү? Тийм шим үү? Барилгачин. Бэлэн байна. Тушаал сонс хийм үүсгэе. Тийм үү? Амар мэнд үү? Бэлэн байна. Захир. Захир. Үүсгэе. Тийм үү? Үүсгэе. Амар мэнд үү? Би болгоо хачин. За, би болгоо зүйтэй. За, би болгоо ёо. Барилгачин. Бидэн байна. Бидэн байна. Барилгачин. Үүсгэе. Захир. Тийм үү? Үүсгэе. Үүсгэе. Тийм үү? Тийм үү? Үүсгэе. Тийм үү? Үүсгэе. Бэлэн үүсгэе. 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 Шаал сонс амар мэнд үү? Тийм үү?
цахир уур хач. Тушаан сонсгоё. Барилгачин. Бэлэн. Тийм үү? Тушаан сонс. Тийм үү? Тийм үү? Тийм үү? Бэлэн байна. Бэлэн. Тийм үү? Бэлэн. Захир. Тийм үү?